За өнөөдөр бол энэ цөлчлтийн асуудал нэлээд оройтч орж ирж байна. Тэгээд юу хэлж ирэх гэхээр аль хэзээ нэ одоо дэлхийн тахны за дээрэс нь Монгол улс юм бол номер 1 асуудал болцсон шүү дээ. Одоо бид нар энэ цөлжилт гээд ярахаараа нэг энэ тэнд хаяа нэг хурал цуглаа хийж харагдтыг нэг хаяа нэг хүн сонир хөвөл төр ярилцлага хийж харагдтыг бусдаар бол энэ цөлжилттэй тэмцэж байгаа бодтой ажил үнэхээр харагдахгүй байна. Энийг одоо яг том хэмжээнд авч үзэхгүй бол Монгол улсын үндэсний аюулгүй байдалтай холбоотой Монгол улсын хүнсний хангамжтай холбоотой асуудлууд тун удахгүй нүүрлэнэ гэдгийг бас энд одоо юу хэлчихэ, цохож хэлье. За бид нар энэ цөлжилтийн асуудлыг гэхээр энэ засгийн газар дээр гихтэл одоо өнөөдөр зөвхөн нэг яам нь орж ирсэн байж байна. Байгаль орчин аялал жуулчлал яам. Нөгөө хүнс үдэ аж ахуй хөнгөн үйлдвэрийн яам хаана байна? За энэ газрын одоо кадастрын мом хариуцдаг барилга хотоогоолтын яам хаана байна? Ингээд засгийн газар энэ асуудалд яаж ханддгуу, асуудлуудыг яаж яам дод руу тарааж хайдгуу гэдэг дээрээс бол асуудал тодорхой харагдаж штэ. Монгол улсын одоо газар гэдээ ярьж байгаа. Газар бол мэдээж аль ч улс оронд газар нутгийн асуудал нэг номерийн асуудал байдаг. Түүн дээр ургаж байгаа энэ бэлчээр бол монголчуудын хувьд бол даа ялангуяа маш чухал асуудал. Монголчуудын ам амжиргаатай холбоотой сүүлийн үеийн эдийн засгийн хүндрэл, ковидын хүндрэл хил хаагдсан энэ цаг үед хөдөө аж ахуйн салбарлал манай монголчуудыг нэг өсөхгүй цангахгүй авч явж байна шүү дээ. Тэгэхээр үүний чинь бид нар энэ хөрсөн дээр бэлчээр дээр л эрхэлдэг. Тэгээ энийг алдчихвал бидэд бүх юм алдсантай адил болно. Тэгэхээр энэ төр асуудлыг нэг тийм цогцоор нь авч үзээч. Өнөөдөр бид нар ойн одоо асуудал яриад ойн агентлаг байгуулж байна. Миний бодлоор энэ цөлжилттэй тэмцэх асуудлыг барьж аваад нэг агентлаг байгуулад ч юм уу нэг дор төвлөрүүлж энэ асуудлыг ярихгүй л тал талд нь тарааж хайсаар байгаа асуудал эзэнгүү орхигдж шүү гэдгийг хэлээ. Дээрэс нь энэ газрын тухай хууль, бэлчээрийн тухай хууль парламент болгон дөнгөж нэг сонгуулийн дараа орж ирэл нэг сүрхий асуудал босч ирээд барьж авал ажлын хэсэг байгуулал тэгэл жоохон явж байгаа л нөгөө хөдөөний хөдөөнөө сонгогдсон одоо гишүүд олон байгаа гэд ингээд улс төрөө даахгүй хаягдаад байна. Одоо энэ асуудлыг нэг дор төвлөрүүлж цогцоор нь авч үзэхгүй бол мөдхөн бид нар үндэсний аюулгүй байдлаа алдах ийм асуудал байна. За хөдөө аж ахуйн салбар дээр бол энэ малын тоо гэж яриад байна. Энийг механикаар бууруулах ямар ч боломж байхгүй. Уг нь бол энэ хөдөө аж ахуйн гаралтай түүхийд бүтээгдэхүүн ялангуяа нь мах хөдөө аж ахуйн гаралтай энэ ноос, аршир, ноолорыг нь үн цэнтэй болгоод өгчих юм бол хүмүүс мянган мал малж тэгж ядарч өхтлөө ажиллаж эрүүл мэндэ эрсдэлд оруулахыг хүсдэг хүн байхгүй. Тэгэхээр орлого талын энэ асуудлыг нь ярихгүй малын эрүүл мэнд ийм хүнд дээрэс нь махны асуудлаа ингээд ус төржүүлсэн энэ цаг үед бол асуудал улам л алсраад байгаа гэдгийг бас энэ дашинд хэлье. За тэгээ манай Төв аймгийн нутагт ихэд л одоо энэ Алтан Булаг, Өндөр Ширээт, Лүн, Бүрэн, Дэлгэр хаан, Эрдэнсан тэгээд ингээд тал хэрийн сумдууд дээр энэ бороол орохгүй бол маш хүнд асуудал болсон. Тэгэхээр ийм асуудлыг бас анхаарч үзээсэй. За дээрэс нь эндээс гарах нэг гаргалгаа бол мэдээж мод. Тэгээд энэ дээр ерөнхийлөгчийн санаачлагаар тэрбум мод явж байгаа. Энэ тэрбум модыг ер нь яг стандарт бариад зайг нь бариад тарихад ер нь хідэн га талбай мод болох вэ? Энэ дээр нэг тодорхой тоо асуучи. За тэгээд цөлжилтийн цөлжилтээр барьж байгаа энэ одоо бодлогуудыг нэгтгэж хууль эрхцөө хувьд нь шийдэх бүр агентлагтай болох энэ асуудлууд дээр ямар байр суурьтай байна вэ гэсэн. 81 байгаль орчин аялал жуулчлалын сайд Батөлдсийн Бат Эрдэнэ. Тухайн гишүүний асуултанд хариулъя. Тантай санал нэг байна. Ялангуяа цөлжилт, бэлчээрийн доройтол, газар хөрсний доройтлын асуудлыг цогцоор нь зайлшгүй шийдвэрлэх ёстой байгаа. Тэр ч утгаараа бид нар сая бас энэ цөлжилтийн эсрэг конвенцийн талуудын 15 дугаар бах хуралд оролцож 2026 онд 17 дугаар бах хурлыг Монгол улсын зохион байгуулах бүрэн эрхийг авсан. Үүний үрэнд Монгол улсын ерөнхийлөгчийн тамгын газартай хамтарч Монгол улсын ерөнхийлөгчийн тамгын газар байгаль орчин аялал жуулчлалын яам, хүнс үдэ аж ахуйн өнгөн үйлдвэр яам, барилга хот байгуулалтын яам, гихмичлэнгийн холбогдох яамдуудын төлөөлөлийг оруулсан агентлагийн хэлбэрээр бол одоохондоо биш нэг том ажлын хэсгийг бид нар байгуулж байгаль орчин аялал жуулчлалын сайдаар ахлуулсан ийм бүтээн ажлын аппаратыг ажилуулахаар бэлтгэж байгаа гэдгийг бас хэлхийг хүсэж байна.
За одоо Монгол улсад авч хэрэгжүүлж байгаа ялангуяа энэ цөлчлтийн эсрэг үйл ажиллагаан дээр бол бид нар бас огт ажил хийгээгүй бол биш. Ялангуяа энэ эсний нүүлтээс хамгаалах хамгаалтын байн зурсыг байгуулах говийн баян бүрдийн нөхөн сэргээх эсний нүүлтийг бол бас сааруулах, механик хаалт хийх, байгалийн ашиг шим дургамлыг тарьмилжуулах, булаг шаан тогтоох гэх мэтлэгээр нийтдээ бол 265 га газар дээр бол бид нар өнгөрсөн 2020-2021 оны хооронд бол нэг жилийн хугацаанд тодорхой үйл ажиллагаа хөтөлбөрүүдийг бол бид нар хэрэгжүүлээд явж байгаа. За дээрэс нь турбомод үндэсний хөдөлгөөний хүрээнд нэг турбомаар тоологдох хэмжээний мод гэж явж байгаа учраас бид нар 1.4-5 турбомодыг 2030 он хүртэл тарих энэ процесс маань явагдаж байгаа. Тэгээд энэ дээр бол нийтдээ газар нутгийн хэмжээг бол бид нар 270-400 мянган га газар гэж тооцоолж байгаа. А дээрэс нь бол одоо байгаа нийт 297 мянган га газар дээр байгаа 1.1 тэрбум модыг хамгаалах буюу ялангуяа залуу мод их байгаа учраас хортон шавьч хөнөөлт шавьчтай тэмцэх агуулгаар хэдийгээр улсын төсөв суугаагүй боловч олон улсын болон одоо уулуурхай чиглэлийн томоохон компаниудтай бид нар хамтарч ажиллаж бас 3 жилийн хамтран ажиллах гэрээ байгуулахаар бэлтгэл ажлын хэсэг байгуулагдаад ингээд явж байгаа. За цэвгдөржийн туван гүшүүн тодруулъя нэг минут. За дараа энэ бол нөгөө том асуудал учраас дараа бас нэлээд тухтай ярилцах цаг гарах байх гэж бодож байна. За тэгэд энэ тодорхой нэг асуулт энэ Төв аймгийн Алтан Болог сумын нутагт байгаа энэ туул оолын лагийг цэвэрлэх асуудал яг одоо ямар шатндаа явж байна вэ? За өнөөдөр бол бас энэ даширанд Монгол улсын шилдэг сумаар шалгарсан Төв аймгийн Алтан Болог сумынхаа одоо удирдгууд болон ард иргэддээ бас энэ сайхан шагналаа өнөөдөр гардаж авсан баярын мэндийг бас энэ даширанд төрөгчгий. За тэгэхээр лагийн асуудлыг нэгдүгээрт нь асууя, хоёрдугаарт манай хамгийн их цөлжиж байгаа сумдад бол манай Алтан Болог сум орж байгаа. Тэгэхээр энэ дээр хувийн хвшлийнхэнтэй хамтарч бас тэр элсний нүүдэл дээр мод тарих. За дээрэс нь энэ одоо цөлжиж байгаа асуудал энэ төр дээр бол байгаль орчны яамтай бас хамтарч ажиллах саналыг гаргаж байна. За асуултанд хариулт авч. За 87. А туван гишүүний асуултанд хариулъя. Туул бол нийтдээ нэг 820 км урсч одоо Хэнтийн нуруун одоо их урсаад орхон гол цутгаж байгаа. За хамгийн их богиралтай хэсэг бол Улаанбаатар хотын төв цэвэрлэх байгууллагаас гарсан хаягд бохор ус туулголд нийлж байгаа хэсгээс эхэлж байгаа. За эндээс туулгол яг хаягд туулголд нийлж байгаа хаягд бохор уснаас доош нь 37 км орчим зайд судалгаа хийсэн. За энэ хүрээнд нэг 18-25 мм-ийн зузаантайгаар сантиметрийн зузаантай за тодорхой хэмжээний одоо хором цинк зэр хүнд металлаар бохорцсон юм лагвар бохорцсон байна гэсэн судалгаа гарсан. За одоо лагийг цэвэрлэх ажлыг бол нэг талаас энэ төв цэвэрлэх байгууламж ашиглалтанд орох нэг талаас одоо энийг дахиж бохордохгүй байх нь чухал байгаа. Нөгөө талаас орчны бохирдлыг бууруулах үндэсний орос энэ жил 1.2 тэрбум төгрөг гаргаж тендер зарласан байгаа. Энэ дээр одоо олон улс За 87 гүцгээ харилж байгаа. На орчны бохирдл орчны бохирдлыг бууруулах үндэсний ороноос голын ёроолын бохирдлыг бууруулах нуурын ёроолын хагшаалыг цэвэрлэх ийм төхөөрөмж авахар 1.2 тэрбум төгрөг тавьсан. А үнэлгээ нь тендерийг зарласан байгаа утгыг нь 15 хоногийн дараа одоо тендер шалгуулалтанд эхний материалууд ирэн. Тэгээ үүний дагуу төв цэвэрлэх байгууллагаас байгууллагын бохирс туулголд нийсэн одоо 37 км урт за нийтдээ нэг 18-25 мм-ийн зузаантай лагийг цэвэрлэх ажлыг бол энэ жил эхлүүлнэ гэж төлөвлөж байгаа. Төлөвлөж байгаа гэж. За Төстөмбөрлийн Батард нэг шүү. Та хүнд өдөөс хойш мэдэргүй яа.